Би айгүй олон жил гадаад амьдарсан. Тэгээд Монгол төрж ирээд 7 жил болж байгаа ерөнхийд бол. Тэгээд тэрний сунд би Англид ихчлээ би 7 жил амьдарсан. А гэхдээ 7 жил Монгол төрж ирээд болж байгаа гэсэн надад ерөөсөө нөхдө өөрчлөлт юм шиг санагдтгүй. Хэрвээ яг хо та нар ингээд айгүй сайн анзаарх юм бол Улаанбаатар хотод байгаа ихэнх байдлууд дандаа офисын зорилттой. Тэ дандаа дэлгүүрийн зорилттой. Дандаа худалдаа үйлчилгээний төр юуныхч үүдэн тийм ба ялангуяа зочид буудлуудыг үүрэхэд тэгэхээр харах юм бол хамгийн гой байрлалууд нь бүгдээрээ зочид буудал байх жишээ нь. За тэгээ ер нь бол энэ аягүй хүмүүний эмзэглэж явдаг асуудал. Ягаад гэх юм бол Улаанбаатар хот жинхэнэ хэрэгтэй байгаа байрлалууд бүгдээрээ хаягдсан. Тэгээ мартагдаад дутж байгаа. За одоо энэ жишээлбэл Түүн номын сан гарч ийн. Аягүй голоо юмд очиж ин хичээлээ хийдэг тийм. Сайн. Тэгээд Түүн номын сан гарсах болоод ингээд үндэсний номын сан бүх музей баг тийм бүгдээр хэрэглэхээ болоод баг 5-10 жил болсон байх бод шиг ийм царай төстэй засвар ойрын хэдэн жил дараагүй. Тэгэхээр энэ асуудал бол миний хувьд айгүй хэцүү асуудал. Би өөрөө ном унших айгүй дуртай. Би өөрөө айгүй тэгээд хоттой ингээд хүмүүстэйгээ танилцаад ингээд гадуур явах дуртай. А гэхдээ яг ингээд гоё юм хий гэдэг тэгэхээр хийх юм байхгүй. Ганц хийж болох юм гарч тийм паа болох. Эсвэл тэгээд одоо хүмүүс шингэрэл монтх ордог болсон билээ. А гэхдээ яг хөө энэ хотод яг юу ажиллагдсан бэ гэхлээр бид нэгэн оюуныхаа хөрөнгө оруулалт гэдэг юм юу гэсэн анхаарал тавьж болсон. Соёлын хадгалах, соёлыг хамгаалах гэсэн юм дээр анхаарал тавьж хөвөлөд айгүй болж байгаа. Тэгэхээр би яг энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг бодсон л та. Юу нь бол би мөнгөгүй. Тэгээд би зүгээр оюутан. Яг хөө төгссөн л та. Тэгээд би одоо багш. Гэхдээ яг би мөнгөгүй. Мөнгөгүй хэвэл яваад байна. Ихэнх одоо багшлж байгаа юм. А тэгээд яг уг яг мэрэгчлэр болохоор би дизайнер мэрэгчлээ. Тэгэхээр би яаж энэ хотод би хөрөнгө оруулж болох вэ? Би одоо энэ хотын бүх хүмүүст би багшлж чадахгүй шүү дээ. Тэгэхээр би яг өөрийнхөө ингээд сурсан мэрэгчлээ ашиглаад 4 жил яг 5 жил сурсан л та. Уг нь 4 жил сурах хэрэгтэй байсан гэх юм. Тэгээд моос сурсан. 4 жил. Миний болч бүр 2 та нар 4 жил биш 5 жил сурсан юм чи айгүй сайн болчтой гэж бодож иж магадгүй. Гэхдээ ээ амар санаад байна. Ер нь бол 247 одоо бүгдээрээ найзууд хэлсэн юм чи би утлаа яриад яах вэ? Ер нь би айгүй муу юм байсан. Би тийм болохоор надад нийгэмд 50 нэмэр оруулах чадах нь юу вэ? Тийм болохоор мөнгө авахгүй, надад их мэдлэг авахгүй. Тэ? Тэгэхээр би дизайн өөрийнхөө яг үндсэн мэдлэгийг ашиглаад би ингээд нийгэмд 50 нэмэр оруулъя гэж шийдсэн л дээ. За тэгээд би танаас хэлсэн шүү дээ. Номын сан гэдэг бол миний хувьд хамгийн их боддог юм. Яг гоо бүх номын сан ч гэлтгүй зөвхөн номын сан гэлтгүй бүх одоо соёлын байгууллагууд Монголд хамгийн их дутагддаг байгууллагууд. Музей, олон нийтийн төв, номын сан, парк юу ч байхгүй. Тэгээд бүгдээр хөвчлөгдсөн. Тэгэхээр одоо яг би ингэ бодсон л дээ. Улаанбаатарын хүмүүс номын сангаар дутагдах уу? Эсвэл дэлгүүрээр дутагдах уу? Папаар дутагдах уу? Та нарыг юу гэж бодож байгаа зүгээр дотроо юм бодож үзэх юм бол. За ямар ч юм би яг энэ асуултанд яг өөрөө ингэж хариулах юм бол номын сан галт гэдэг байгаа байхгүй тийм. Тэгээд би хитэн найзуудтайгаа нийлээд манай аягүй сан авьяас найзуудтайгаа би нэр өгч болохгүй юм гэдэг байна. За тэгээд тэр найзуудтайгаа нийлээд ингэж би баг бүртгүүлээд тэгээд номын сангийн барилгын дизайн гаргаа гэж шийдсэн. За тэгээд номын сангийн барилгынхаа дизайныг ерөнхийдөө бол гарахтаа одоогийн хэвлэлийн үйлдвэр байвал яасан гэж бодсон л та. Тэгээ одоогийн хэвлэх үйлдвэр а яг талбай хажууд гэдэг. За тэгэхээр яг энэ талбай бол бидний хувьд номын сан байхад хамгийн тохиромжтой талбай юм шиг санагдаад байгаа ууг нь. За яагаад гэх юм бол төрийнхөө ордны хажууд тэгээд ингээд Улаанбаатар хотын бүх соёлын байгууллагуудаа хамгийн ойрхон байдаг талбаануудын нэг ашиглахдаггүй байгаа. 100% ашиглахдаггүй талбай. За тэгээд бид нэр анх ингээд ажилдаа орохдоо яг энэ ингээд та нар харж байгаа бол Улаанбаатар хотын 3D модель байгаа. А яг голтон талбай харагдаж байна те. За тэгээд тэр хоосон талбай дээр бид нэр яг юу барих вэ? Яг ямар хэлбэртэй юм барих вэ гэдэг аягүй сайн бодох хэрэгтэй л те. Зүгээр дөрвөлжин юм авч тавьж болохгүй. За тэгэхээр эхлээд энэ бол ингээд машин замынх нь хөдөлгөөнийг харуулж байна. Явгын үний хөдөлгөөнийх нь харуулж байна. За тэгээд яг барилгынхаа ерөнхий хэлбэрийг гаргахын тулд хүнийхээ урсгалыг эхлээд бид нар бодсон байгаа. За тэгээд хүмүүс яг хаанаас орох вэ? Энэ барилгын чиглэл нь ерөнхийдөө яг юу байх вэ те? Яг ямар өнцгөөс хүмүүс энэ барилгыг харах вэ? Хамгийн гой хэсэг нь хаана харагдах вэ? За тэгээд хүний урсгалыг нь бодож үзэх хэрэгтэй. За хоёр гурвалжин юм ингээд авчиж тавьчих болохгүй тийм. Яаж хүмүүс хоорондоо зөгцөж энэ барилга руу айтайхан бүглэрэл үүсэхгүй зам дээр одоо бүглэрж ядчих чинь номын сан руу орох гээд бүглэрэхэд бас хэцүү шүү дээ. За
За тэгээ ерөнхий барилга маань ингээд хэлбэр ингээд гарцсан байгаа. За тэгээд яг энэ хэлбэрээр нь босгох юм болов уу гэсэн нэг юм сони юм гарч ин зүсцэн тоор чиг. Тийм болохоор нэг жоохон айтайхан болохын тулд яах вэ гэхэлэр дээр нэг шилэн юм тавиад тэгээд нэг ингээд аргалчж байгаа л дээ юм байна. Тэгээд тэр газар дөрөх давхарт нь галерей байна. Нэг давхарт нь галерей байгаа. Тэгээд тэрнээс дэшээ ерөнхийдөө бол 1 2 3 давхар номын сан. Нэг давхар нь галерейд ашиглах зорилготой ийм байгууламж байгаа. Тэгээд би бодоодсэн чи ерөөс хитэн орох юм бодоог юм шүү. Ер нь бол 500 хүн л гээд ойлгочих заяа. Метр квадрат чинь ч удаагүй. За. За ингээд барилах юм 3-т явж чинь гаднаас иймэрхүү харагдахаар. За өдрийн байдалтай бол нэг иймэрхүү. Тэгээд номын сан болохоор бид нарны гэрэл шууд оруулж болохгүй. Тэгэх юм бол манай номнууд маань гимтэн. А тэгсэн мөртлөө яаж нарны гэрэл оруулахгүйгээр энэ орчныг хүмүүстэй нээх үү, тэ? За нээх ганц арга нь болохоор юм торон юм сараалчаар фасад хийх. За ингэж фасад хийснээр яаж гоё гэхээр гадагшаа нарны гэрэл гаднаас тасч байгаа нарны гэрэл дотгошоогоо орохгүй. А харин гаднаасаа бол биднэрт айгүй тийм одоо гоё тэг дэнлүү шиг юм уур амьсгалыг бүрдүүлэх гэж одоо энэ барилгыг ингэж дизайн гаргасан байгаа. За тэгээд хойно мэдээж олон нийтийн талбайтай газар доошоо ордог хоёр галерейтэй. А юу газар доошоо галерей руу ордог хоёр шаттай ийм байгууламж байгаа. За. Ноо болог одоо шүү байгаа даа. Одоо байгаа. За одоо интерьерийг харъя. За интерьерийг харах юм бол ингээд ресепшнийхэн хэсэг гэс ингээд хажуу тишээ явах юм бол манай ингээд номын сангийн яг гол шатна. Энэ ингээд манай галерей хэсэг байгаа. Нэг давхарт байдаг галерей хэсэг. За тэгээд дэвшлэх юм бол яг номын сангийн маань талбай нь ерөнхийдөө энэ харагдаж байгаа. За тэгээд аль болох номоо гимтээхгүйгээр яаж агтайхан номоо хадгалах вэ? Яаж олон хүмүүс талбай өгөх үү, тэ? Бас ингээд санал шэрэгээр 100% ингээд бүгдийг нь овоолчих болохгүй. А гэхдээ хүмүүс хөдөлдөг байх хэрэгтэй тэр талбайд. Тэгээд чанга ууж болохгүй. За тэгээд тэр бүгдийг нь ингээд бодолцоод ингээд бид нэг иймэрхүү дизайнтай маш цэвэрхэн энгийн саруулхан орчныг бүрдүүлэхээр ийм дизайн гаргасан байгаа. За тэгээд яг номын сангийнхаа гол тийм хоёр одоо 3-аас 4 давхрын таас хүртэл нэвт гарсан юм том номын архивтай. Энэ маань вакуум орчинтой. Тэгээд хүмүүс ингээд ном үзмөрөөл карт уншуулад ингээд орж болдог. Энэ нь бол хуучны номнууд хадгалах зорилттой юм байна. За тэгээд Монгол улсад ингээд хуучны ном хадгалах зорилттой байр байдгүй гэдэг. Тэгэхээр айгүй ховор. А үндэсний номын санд хуучны номнууд хадгалдаг. А гэхдээ тэдний хүн үзэхэд боломжгүй. Тусгай зөвшөөрөлтэй хүн ордог. А харин бид нар энэ дээр яах гэж хийсэн бэ гэхээр яг энэ номыг тэг зөвхөн ингээд зөвшөөрөлт хүмүүс орох биш те газар дор ингээд агуулгадчихэдгүү харин энгийн хүмүүс номоо уншиж байхдаа ингээд энэ номлоо хараад те яад юм онгод авд юм уу яад юм гэдэггүй. За тэгээд та нараас яг би яг өөрөөсөө асуужсэн тэр асуултаа асуумаар байна л да. Би бол найзуудтайгаа гараад ингээд пимээ уудаг хаяа те хүн болгон л уудаг байлгүй дэ мэдээч те. За тэгээд би хүн амтантай уулзах дуртай, хүн амтантай гарах дуртай, болцоо молцоонд явах дуртай. Гэхдээ хамгийн гол нь одоо ингээд гатур харах юм бол тренд болоод байгаа папууд байдаг, тренд болоод байгаа дэлгүүрүүд байдаг. Ягаад тренд болоод байгаа музей байдгүй юм Монголд? Ягаад тренд болоод байгаа номын сан байдгүй юм? Номын санд орно гэдэг чинь зөвхөн тэр хүний шаардлагаас зориулсан байх ёстой биш байхгүй юу? Шаардлагаас үүдэлтэй тий? Хичээлээ хийх хэрэгтэй болоод хүн номын санд орох ёстой биш. Хэрвээ гоё барилгатай байвал ямар ч хүн номын санд орно. Баталгаатай хэлэхэд гаднаас нь сонирхоод тэгвэр хайг байхгүй бол бүр зүгээр юу юм бол гоё юм байна гэхэл тэгэл орол хэл амир сайн уйтан боллоо. Тэгээ ер нь бол тийм юм бодож би энэ барилгыг хийсэн. Тэгэхээр та нар өөрсдөөсөө те нэг юм асуухыг би үсэж байна. Улаанбаатар хот яг юугаар дутагдж байгаа вэ? Бид нэр соёлын байгууламжаар дутагдж байгаа юу? Эсвэл бид нэр Шангрила шиг дэлгүүрээр дутагдж байгаа юу? Баярлалаа.